Тэрийг хардаа манай экс явж штэ. Хаа. Яг тэр урдчаа. Ээ ямар амир өрт. Өө хараа яагаад юм? Хараа яагаад юм бэ? Хараа чийсэн манай эксийг. Яасан? Экстэй харамсаад байгаа юм уу? Үгүй. Сайн байна. Чи ганцхан минийх ойлгосноо? Ойлголаа хараа. Оо энэ урд манай нөгөө ажлын газрын хүүхэн явж штэ. Яагаад нөгөө монитор натаа осроод ташуур бэлгэлдэг хүүхэн штэ энэ. Яагаад юм бэ хараа? Одоо чам дахиж ташуур хэрэг боллоо. Тэглээ арай. За арай. Битээ буруугаар хэлгээр. Энэ урд явж байгаа яа гарахгүй миний. Яаж байгаа юм бэ арай? Яасан? Бас чамайг эргүүлээд байгаа нэг хүүхэн үү? Би хэлсэн шүү чи ганцхан минийх гэж. Үгүй сайн чи манай ээж штэ. Адам ээж үү? Одоо яана арай? Түрээсээ ингээ. Чам 1000 төгрөг өнө. Бэн. Хойлоо саяны унж авсан машиныг голж ивлээд энэ 1000 төгрөгийг чи ашиглаж цоо шинэ машин авъя. 1000 төгрөгөөр авдаг машин гэж юу байсан юм? Гранд Лото гэж мэдв. Мэдгүй. Гранд систем сангийн амны тусгай зөвшөөрөлтөөр 1000 төгрөгөөр азаа үзэж iPhone, автомашин, бэлэн мөнгө, мотоцикл авах боломжтой суглаа зохион байгуулалт юм лээ. Энэ суглааны тохиолдлын супер шагнал нь Lexus HS 250 маркийн автомашин байгаа гэсэн. Цааш хаастай. Лааж штэ. Grand Systems компани 2024 оны 0 км гүйцэттэй Toyota Corolla гэх энэхүү автомашиныг 1000 төгрөгийн суглаанд оруулж ирсэн билээ. Энэхүү суглааны тохирол нь 2025 оны 4 сарын 26-нд явсан. Яг одоо азт нь хонжироо авахар хүрэлцэн ирсэн байна. За сайн байна уу? За, сайн байна уу? Хаанаас ирсэн бэ? А 4 сарын 29-нд зам өдөрсөн. 29-нд ирсэн үү? За. Үнэс зүгдгүү мэлээ. Тэгээ манай охин Янко утсаа авч ирсэн. Тэ тэр лайн дээр нэг охин байр. Тэгээ амар сэтгэлтэй байна. За хамгийн түрүүнд аавдаа дуулсан байгаа. Автан болоо залхахад би ажил дээр байсан. А сургууль жижиг ирдэг зам өдөр. Би бүр баярлаад сэтгэл хөдлөлт нэг сайн ярьж чадахгүй байна. Энэ автомашиныхын төлхөөр За, баяр хүргэе. Алтан шар зам нь өвчтөй явах болтугай. Гарант талбайынхаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсье. Баярлалаа. Баярлалаа. Grand Systems-ийн суглаа үргэлжилсээр байна. Дараагийн азтан таачуулж магадгүй.